Тэрэн амарцсан уу? Таны богино амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аялуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай уугцоор радио нэвтрүүлэг. Сомицон өрхөнд сонсогчдоо та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Та бүхний өдийн амралттай ноёд тухтай сайхан өнгөрч байна уу? Их Монгол радио таны өдрийн цайны хачир болгож цай авах зур утгуурн зохиолын цаг нэвтрүүлгээ өргөн барьдаг байгаа. Бид энэ удаад зохиолч Хишиг нэмийн Дулам Сүрэнгийн Учрах тавилан 2 дугаар дэвтрээс та бүхэндээ албан ёсны зөвшөөрөлтөөр хүргэж байгаа. Ингээд Учрах тавилан 2 дугаар дэвтрийн 5 дугаар хэсгийг та бүхэнтэйгээ хуваалцъя. Хамтдаа байгаарай. Зохиолч Хишиг нэмийн Дулам Сүрэн. Учрах тавилан 2 дугаар дэвтэр 5 дугаар хэсэг. Удахгүй хурмаа хийхээр тохиролцсон хайрлан дурлаж яваа бүсгүй нь 5 настай охинтой гэдгийг учрал тэр нэг өдөр аав ээжтэйгээ сүүл бүсгүйгээ танилцуулахдаа хэлж чадаагүй. Хизээний зөөлөн зантай аав нь өөрийг нь нэлх багаас нь хүн болгож өсгөхдөө хүний өөрийн гэж ялгаж барихаагүй. Тэр л ухаантай төвшин зангаараа хүлээн зөвшөөрнө гэдэгт итгэлтэй байсан юм. Харин ээжигээ яах бол юу гэх бол хэмээн сэтгэл зовж суусан тэрээр солонгоогоос санаа зовсондоо дараа охиныг нь дагуулж ирж танилцуулыг шийдээд чимээгүй өнгөрчээ. Хамт ажилладаг найз нөхдөөс нь гадаад дотоодод мэрэгжил боловсрол эзэмссэн царай цус. Би хаасайтай, ажил төрөлдөө нэр хүндтэй, өндөр боловсролтой, ариг дарс авгаа хүүхэн эргүүлэхийг мэдэхгүй ёстой л нөгөө нэг охид бүсгүйчүүдийн мөрөөдлийн залуу хэрнээ. Хөдөөний улаан хазартай, дагвар хүүхэдтэй хүүхнийг ихнэр болгох гэдэг гачинээрээ гүм хинэггүй ирээ ингэж зэмлэх хүн цонгүй байлаа. Солонгогийн охиныг Есү гэх бөгөөд энэ жил 5 настай. Ирэх намар сургуульд орно. Багасаа сумын төвд эмээ өвөдөрөө ирэх дураараа өссөн Есүийг учралд нэг л дасаж өгөхгүй. Солонготой уулзах гэж очих болгонд түүнээс гэрвшин ичингүүрх маягтай хол хөндөй байдаг байлаа. Өнөөдөр ажлаа тараад учрал Солонгоо Есү хоёрт амттан аваад тэднийхийг зорилоо. Аймгийн төвд аав ээжийнхэн авч өгсөн хашаа байшинд охинтойгоо хамт амьдрах Солонгоо цэвэрхэн бөгөөд цомхон амьдрна. Аав ээж нь адуу мал илбэгтэй болохоор ганц охин З2-оо юугаарч дутаахгүй байлгахыг хүсдэгч Солонгоо илүү дутууд шунаад байдаггүй энгийн нэгэн. Ямар тайл оюутан байхдаа жирэмсэн хэрнээ аав ээжийг нь зовоохгүй оройн цагаар ажил хийж явсаар сургуулиач төгсөж хүүхдээж гаргасан. Хэд хэдэн удаа уулзаж сэтгэл алдарсан ч цаад хүн нь өөрт нь хань болохгүй гэдгийг мэдсэн хэрнээ Солонгоо хүүхдээ төрүүлэхээр шийдсэн. Анхны хайр, анхны бүх зүйл нь бүтлгүүцсэн ч өдөр ирэх тусам томорсоор байгаа хөвлийт хүрээ бодоод сэтгэлээ чангалж байлаа. Охиноо амьдралд дөнгөж хүл тавьж буй насан дээрээ алдаа гарган эцэггүй хүүхэд төрүүлэх болсонд аав нь дургүй байсан ч ээж нь түүний талд орж охин минь охин хүүхэд гэдэг ээжтэй л хантай байдаг юм. Сэтгэлээ битгий чилээгээрээ өрмөн. Ээж аав нь хүүхдийг нь өсгөөд л өгнө гэж хэлэхэд нь олон сар цээжинд нь хүндүрлэж явсан гомдол цогрол
Учраа олохгүй ганцаардан давхар биетэй хэрнээ ажиллахын бүгдийг даван туулах гэж зүтгэж ирсэн хүндхэн өдөр хоногуд ард үлдэж ээжийнхэн хэлсэн үгнээс ирээдүйд итгэх итгэлэн олж авсан юм. Охин нь ч цаг хугацаа өнгөрөх тусам уламл хайр татам хөөрхөн болж зориг гарган эсүүгээ төрүүлж чадсандаа өөртөө баярлдаг байлаа. Зуны дэлгэр цагийг эмээ өвөө дээрээ өнгөрөөж байсан Есүс хэдхэн хоногийн өмнө ээж дээрээ иржээ. Солонгогийн аав ээж охиноо хань бүлтэй болж байгааг гадарлсан болохоор тэр хүнд нь эртнээс зээгээ тасгаж байгээ гэж бодсноо аймаг явна гэхэд нь дуртай зөвшөөрлөв. Учралд солонгоо том болсон охинтой байх нь тийм ч хэцүү санагдсангүй. Багаасаа олон эгч нарын дунд өссөн тэрээр харин ч өсөж яваа сайхан охинтой гэж бодохоор улам л хүндлэн төрсөн эцгээс нь ялгаагүй өөрийн хүүхэд шиг хайрлаж өсгөхсөн гэж бодож явлаа. Учрлыг солонгогийн дэрхэд Есүс ганцаараа гэртээ байлаа. Ээж нь яаралтай дуудлагаар хүн үзэхээр явсан ажээ. Учрал Есүстэй нэлээд дотносож ярилцах боломж гарсанд ихэд баярлаж байлаа. Миний охин, миний дөө ийм орой болсон хойно ганцаараа айж байв уу? Ах нь ээжтэй нуцаар ярьсан удахгүй ирнэ гэж байна лээ. Үүнийг чамд авсан юм гээд тортой юма түнд өгөнгөө хазар дээр нь үнслээ. Урд өмнө гэрвшингүй нэг л хол хөндий байдаг байсан Есүс ээж нь эцгүү ганцаардаж суусандаа ч тэрөө учрлыг хараад баярлаж байгаа нь илхэн харагдана. Тэрээр баярлаа гэж хэлэнгээ тор дүүрэн амттан хөргөч рүүгээ хийн хязээний том хүн шиг тавхтай чихэр авч учралд дөхүүлэн өглөө. Есүс цаанаа л дотн байгаад баярлсан учрал. Хоёлаа ээжиг эрэхт нь амттай хоол хийгээд хүлээж байвал ээж нь баярлах бах та тийм үү? Ээж нь ямар хоолн дуртай вэ? Бууз? Чи бууз хийж чадах уу? Гурилал илтэж чаднаа. За тэгвэл чи гурилыг нэлдэрээ. Хоёлаа амттай бууз хийнэ гэсээр учрал гараа угаан хоол хийхээр бэлдэж эхэллээ. Түүнд гал зоохны өрөөнд хаана юу байгааг зааж хэрж чадлаараа л тусалж зогсоо Есүс хараад хайр нь хүрч өхөөрдөн ихрээлэнгүй байхын аргагүй биз санагд. Би дандаа чамтай хамт тоглож ээж чинь туслаад ингээд байж байвал чамд гоё юу хэмээн том хүнтэй ярьж юу мэд асуухад над ч гоё л байна. Харин ээж яах юм бол доо? Би уг нь өвөө эмэдэрэл байх дуртай. Даанч намайг ээжтэй хантай эндээ бай гэсэн. Та намайг эмээ өвөө дээр минь хөргөж өгөх үү? Ингэж эрхлэнгүй хэлэхэд нь учрал түүнийг өхөөрдөн үнсээд. Гачи нэрээ үнэхэр хөрхөө охин шүү. Яг ээж шиг. Ахын чамайг эмээ өвөө дээр нь хөргөж өгч болно. Гэхдээ хоёулаа ээжээс асуух хэрэгтэй. Бас хоолоо хамтдаа хийвэл ээж нь зөвшөөрч магадгүй юм. Чи намайг аавч нь болоход ургуцахгүй юу? Тэгвэл бүгдээрээ дандаа хамтдаа байж эмээ өвгөндөө байнга хамтдаа очих шүү дээ. Гэхдээ Есүс ог нь би дургуцахгүй л дээ. Гэхдээ ээж миний охины аав их хол газар амьдардаг гэж хэлж байсан. Тэр аав та мөн үү? Танд өөр хүүхэд байхгүй гэж хэлэнгээ гинэн цайлганнуудаарээ та үнэхээр миний аав болж чадах уу гэсэн шиг цоо ширтэн харахад нь учрлын зүрх инэл мөчийг хүлээж байсан мэт уяран догтлож мөн шүү дээ тэр аав чинь би мөн надад өөр охин байхгүй зөвхөн чи л энэ мөчөөс эхлэн миний хамгийн хайртай охин минь болж байна үргэлж хайрлаж болно гэж хэлэнгээ Есүс эцэг хүний хайр шингээсэн сэтгэлээр илгэндэн тэрч духыг нь зөвлөхөн үнэрлэлээ.
Учрал магтатаж бууз чимхэн Солонгогийн идэх дуртай хоолыг хийж тавилаа. Ээж нь арай ирэх болоогүй байсанд Есүс тэр хоёр хоолоо идээд аяг тавгаан угааж цэгцэлсний дараа учрал түүнд үлгэр уншиж өгөхөөр шийдлээ. Есүсийн сонсох дуртай шилэт савааны үлгэрийг уншиж суух зураа аав нь баг байхад түүнд орой бүр үлгэр уншиж үргэлж түүнд учир явдлыг нь тайлбарлаж өгдөг байсныг бодон өөрийн ирэхгүй аавынхаа санан сэтгэл нь нэмгэрч байв. Харвей бүрий болсон хойно охин дон санаан зовж яарч сандарсаар ирсэн Солонгоо Есүс учрал хоёрыг хизээний аав охин хоёр шиг сууж байгааг хараад ханиа зүв сонгоно гэтгэл насны жаргал шүү дээ гэж ээж минь дандаа хэлдэгсэн. Охин бид хоёрт түшиг болох хүн л дээ. Ингэж болон учрлыг хайрлаж хүндэлсэн нүдээр ширтэн инээмсгэлснэ. Та хоёр минь хизээний аав охин хоёр шиг сууж байх шиг. Миний охин хоолоо идсэн үү? Ээжигээ санаагүй биз? Гэж өөдөөс нь гүйж ирэх охиноо тэрэн авч үнслээ. Оюутан байхдаа сайхан залуугийн өнгөнд хууртаж хэдхэн шөнийн явдлаар ирээдүйн амьдралаа тэр чигт нь өөрчилж оргисон Солонгоо хөөрхөн охинтой болсондоо хизээж харамсаж байгаагүй. Охин хүүхэдтэй хүнтэй суух хэцүүлтэй гэж олон хүн хэлдэгч сайн хантай учирвал сайхан охиныхоо буйнд нас хараан жаргана гэдгээ хинээрч хэлүүлэлтгүй мэддэг билээ. Учрал Солонгоо хоёр охинтойгоо эрхлэн тоглосоор шөнө өрөө болохын алдад Есүс өрөөнд нь оруулж амраалаа. Өөрсдөө ч унтахаар хэцгээв. Учрал урд өмнө нь бүсгүй хүнд ингэтлээ сэтгэл алдарч яваагүй мэд зүрх нь хайр дурлалын галанд ноцсон дүрлзэж амьдралынх нь утга учруулсан бүсгүй хажууд байгааг мэдрэх тусам янаг хайрын сэтгэл нь оволцсон асаж байлаа. Тэд шүнжэнгөө хүсэл тачаалын балан думбсаар өглөөтөө золгосон юм. Учрал хизээч ийм сайхан байгаагүй мэт. Колорадод сурч байхдаа нэг удаа ануучинд дурлаж явсан нь үнэ. Гэхдээ сэтгэл дотроо хайрлаж нүдэрээ дурлаж явснаас хэтрээгүй. Хэтрээгүй ч болсон бурхан минь. Нэг эцгийн хүүхдүүд гэдгээ хожим мэдээд түүнийг хайрлах хайр нь ахын хайраар солигдож алсаас харж хамгаалан хүндэлж явдаг болсон билээ. Эртхэн ажилдаа гарахаар хувцсаа сольж өмссөн зогссон учрал зориг орсон дээрээ Есүс ээж автагаа танилцуулахар шийдлээ. Орой ажилласаа эртхэн тараад ирээ. Та хоёр тэрэлж явах бэлтгэлээ базааж байгаарай гэж Солонгоод захиад тэднийхээс хөдөллөө. Тэртээ олон жилийн өмнө аав нь хаахул Америкаас хүний танихгүй үр тврээд ирэхэд нь ээж нь хэрхэн хүлээж авч байсныг тэр гэрт юу болж өнгөрснийг учрал сайн мэдэхгүй. Учир нь тэр үед ойч хүрээгүй нэлхантан байсан. Яг өөрийн үрчигээ өсгснийг нь бодохоор ээж нь зөөлөн зантай хүн гэдгийг мэднэ. Гэвч тэр жил багыг ч анар нь эхнэр хүүхэдтэй залуутай холбогдож суух барих дээр тулахт нь хүний хүүхдэд эцэг их болно гэдэг хэцүү. Тэр тусмаа амьдралаа шинээр эхэлжгүй залуу хүмүүс дагуур хүүхэдтэй хүнтэй суух хэрэггүй. Өөрөө ч зовно, өрөөлөгч зовно гэж яриадэл. Ээж нь ихчийг нь тас загнаад болиулж байсныг мэдэх болохоор үнэн дээр юу гих бол гэхээс имэж байсан юм. Гэнтэл том болсон охины гараас хөдлөөд би энэ охины аав нь болж чаднаа гээд очиход жаргал тэмүүлэн хоёр хүүдээ хандаж юу хэлхийг үнэндээ мэдэхгүй байлаа.
үргэлжлэл бий. Зохиолч Хишиг нэмийн Дулмсран. Зохиол Учрах тавилан 2 дугаар дэвтэр. Радио редактор Баттуул, компьютер графикч Цэнд Даваа, өгүүлэгч Хос Хоёр. Их Монгол радио 2020 он. Сонсогч та бүхэн яг одоо зохиолж, сэтгүүлч Хишиг нэмийн Дулам сүрэнгийн Учрах тавилан романы 2 дугаар дэвтрийг аль биесны зөвшөөрөлтөөр сонсож байна. Та Учрах тавилан романы 1-2 дугаар дэвтрийг бүрэн ихээр нь авч уншихыг хүсвэл 9986 1086 9986 5080 утсанд холбогдоорой. Хүргэлт үнэгүй мөн бүх номын дэлгүүрүүдээр худалдаалагдаж байна. Их Монгол радио сонсогч та бүхэндээ зардуулгыг төслийн